Дархуул аймагт хувийн хэвшлийн 130 гаруй эмнэлэг үйл ажиллагаагаа явуулж байна. Эрүүл мэндийн сайдын 2022 оны эмнэлгийн тусгай хог хаягдлын тухай тушаалт холбогдуулан хог хаягдлын үн тарифыг орон нутагт хэрхэн яаж хэрэгжүүлэх талаар амгийн засаг дарга аз жаргалтай хувийн хэвшлийн эрүүл мэндийн байгууллагын төлөөлөл эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгийн удирдлагууд уулзалт хийж харилцан санал солилцлоо. Дархуул аймагт өмнө нь эмнэлгийн хог хаягдлын зардал гэж сардаа 200,000 төгрөг хураадаг байсан байна. За, эрүүл мэндийн сайдын 2022 оны эмнэлгийн тусгай хог хаягдлын тухай тушаалаар 1 кг хог хаягдлыг 200,000 төгрөгөөр үнэлж тооцож авах оролжээ. Ингэснээр хувийн хэвшлийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг байгууллагуудад хүндийг тусч байгаад бол аймгийн засаг даргатай өнөөдөр ийхүү уулзалт хийж санал солилцсноор дараах шийдвэрүүдийг гаргалаа. За, уулзалтын явцад бол одоо бусад аймаг орон нутагт эрүүл мэндийн сайдын гаргасан тушаалын одоо хэрхэн яаж хэрэгжүүлж яах гэдэг талаар бас мэдээллийг авлаа. За, тухайн одоо байгууллагаас ер нь одоо 7 хоног бүр хэр хэмжээний хог хаягдал гардуу гэдэг талаар мэдээлэл авлаа. Үүнийг үнэлээд аймгийн дараах чиглэлүүдийг өглөө. За, нэгдүгээр зүйл нь бол эрүүл мэндийн байгууллагуудаас одоо гаргасан өмнөх одоо зардлын 50% лж аймгийн нэгдсэн эмнэлэг үнэ тарифыг тооцож шахуураллаа. За, хоёрдугаар зүйл бол энэ үнэ тарифаараа энэ 2024 оны 8-р сарыг дуустал тодорхой одоо тийм вакцины үнийг гарах. За, тэгээд 24 оны 9 сараас буюу одоо эхлэн хувьчлийн байгууллагад одоо энэ хог хаягдлын асуудлыг шилжүүлэхээр боллоо. За, мөн уулзалтын үеэр эрүүл мэндийн даатгалын хэрэгжилтийн асуудлыг хөндөж аймгийн засаг даргад санал тавьсны дагуу 2024 оны 3-р улиралд багтаан сангийн яам болон эрүүл мэндийн яам эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн төлөөлөлтөд уулзалт хийж орон нутгийн эрүүл мэндийн салбарт тулгамдж буй асуудлуудаа хэлцгээр